8. Өнөөдөр бид хоёр Монгол бичгийн үйл үндсийг таньж зөв бичих чанартай болох хэсэг байна. За, үйл үгийн үндэс нь ингээд хишиг хишгээр нь цээжилчихвэл амар байдаг. За, тэгэхээр А хишгээр төгссөн үйл үгийн үндсийг харцгаая. За, гайхаа, гайх, шиха, шаха, хага, ха, тага, та, тэгээд сан, сана, хина, хяна, чина, чана, магта, магта гэсэн үгнүүд байна. А хишгээр төгссөн үгнүүд. За, э хишгээр төгссөн үг нь болохоор хичээ, хичээ, хүлээ, хүлээ, ибэ, ивэ, сава, сава, бэлэтгэ, бэлтгэл, үзээ, үзэн, хэртэй, хэртэй, мэдээ, мэд, хэлээ, хэл, дэлгэрээ, дэлгэр гэсэн үгнүүд байна. Энэ шиг төгссөн үгнүүд. За, и хишгээр төгссөн үгүүд үйл үгүүд нь болохоор бай, хий, хий, захи, тэгээд түлхий, очи, очи. За, у хишгээр төгссөн үгүүд нь болохоор ябо, ява, уух уу, нуух уу, нухаа, оюу, оёо гэсэн үгүүд байна. За, ү хишгээр төгссөн үгүүд нь болохоор эрхүү, эргүү, өрөг, жисүү, зүс, хаасуу, хээсүү, хэс, нээхүү, нэхэ гэсэн үгүүд байна. За, дараагийнх болохоор хэвэр хишгээр төгссөн үгүүд эм талаар ярих юм бол нөгөө авах гэдэг үгээс үгийн үндэс ав, ав, хүү, хөө, хөгүү, жив, живүү, жив, тэгээд наагаар төгссөн үгүүд гэх юм бол хаана, ханаа, шин, шинэ, тун, тунаа, сун, сунаа. Даагаар төгссөн үгүүд наад, наа, наад, саад, саад, уйз, уйз. За, дараагийн үндэс болохоор ра хэвэр хишгээр төгссөн үг. Гар, гар, захир, захир, сур, сур, шир, шир, дугар, дуугар, дугар, лаагаар төгссөн үгүүд госол, гусал, гусал, сал, сал, баяс, баяс, нис, нис, бос, бос, үс, ус, үс, үс, хөдөл, хөдөл, хайл. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За, дараагаар нь болохоор саяны бичсэн үгүүдэд ер нь амархан тийм энгийн үгүүд байгаа. Тэгээд чатаар явуулангуут дэвтэр дээрээ хичээнгүй сайхан бичээрэй. Сайхан хүснэгт хийж байгаа. За.